өнөөдрийн мэдээллийн цагаар хэмжээнд өршөөний газрын дэд захирал Ананд, эдийн засгийн хамт ажиллагааны газрын дэд захирал Харуна, Европ Америк газрын дэд захирал Исүхэ, олон талт хамт ажиллагааны газрын дэд захирал Гэрлэмэ, консулын газрын захирал Болд, Зорих Төрийн Даврын газрын захирал Бямцүрэн болон Болгод Төлөв Зохицуулалтын газрын зөвлөх олон жил оролцож байна. Сүүлийн үед 2-7 өдрийн хугацаанд Монголын гадаад харилцааны чиглэлд болсон хэмжээнүүдийн дуурчдахад Орос улбан улсын гадаад хэргийн сайд Лавровын аль биесний айлчлал, Монгол Сүрэнгийн сайд Азийн гүрэн хорлолтын чуулгуудсанд оролцсон, Монгол улсын гадаад харилцааны тухай хуулийн төслийг өргөн мэдүүлсэн, Монгол улс Монгол улсын гадаад хэргийн яам бүгд амьтад ард улсын өөр Монгол өөртөө цэцэрхэн юм ардын засгийн газрын хоорондын юм байнгын зөвлөлтөх ажлын хэсэг хувьд оролцсон болсон. Монгол Улгарын засгийн газрын хоорондын комисс оролцсон болсон. Бүгд амьдрах тал улсын сенатын танхимын ерөнхийлөгч Монгол улсад ажиллах тухай болон олон улсын улаан загалмай хорооны ерөнхийлөгч альсан талах үйл явдлууд байна. За микрофоны өршөөний газрын дэд захирал Ананд шилжүүлье. За сайн байцгаа. Та бүгдийн энэ өдрийн ямар гол айлтгая. Монгол улсын гадаад хэргийн сайд Бүрэн Сүрэнгийн хөрлөгөөр Орос улбаны улсын гадаад хэргийн сайд Лавров 2016 оны 4-р сарын 14-ний өдөр Монгол улсад аль байсан айлчлал хийсэн. Энэхүү айлчлал Монгол улс Оросын улбан улс хооронд дипломат харилцаа тогтоосны 95 жилийн ойн хэмжээнд болж байгаа гэдгээр онцлогддоггүй. Орос улбаны улсын гадаад хэргийн сайдын Монгол улсад 10 жилийн дараа хийсэн аль байсан айлчлал болсон юм аа. Айлчлалын хүрээнд Орос улбаны улсын гадаад хэргийн сайд Лавров Монгол улсын сайд Бүрсэрнтэй хэлэлцээ хийж Монгол улсын ерөнхийлөгч тус бараалгасан. Хэлэлцээ уулзалтууд найрсаг нөхөрсөгөөр амжилттай болж талууд хоёр орны стратегийн түншлэлийн харилцаа идэвхтэй хөгжиж өндөр дээд түвшний яриа хэлэлцээ тогтмолжиж байгаа талууд тэмдэглэсэн. Хэлэлцээний үеэр Монгол улсын худалдаа эдийн засгийн хүмүүнлэг бүс нутгийн хамтын ажиллагааны асуудлуудаар санаа солилцохын зэрэгцээ олон улс бүс нутгийн хүрээнд хоёр улсын хөгжүүлж буй хамтын ажиллагааны асуудлуудаар дэлгэрэнгүй санаа солилцсон болно. Хоёр талын хамтын ажиллагааны хувьд талууд Монгол улсын Орос улбаны улсын өмнө үлээсэн санхүүгийн үүргийг зохицуулах тухай хэлэлцээрийг Оросын тал хоёрхан баталж энэ асуудал шийдэгдсэний дагуу Орос улбаны улсаас Оросын улбан улстай санхүү зээлийн хамтын ажиллагааг цаашид хөгжүүлэх боломж олдсон нэгдэж Орос улбаны улсаас урт хугацааны өнгөлтэй зээл авах талаар одоо яриа хэлцээ эхлүүлэхээр тохиролцсон. Түүнчлэн хоёр улс төв банк хооронд үндэсний мөнгөнд тэмдэгт харилцан солилцох swap хэлцээг сонирхолтой байгаагаа манай тал илэрхийлж айлын талаас энэ талсуудлаар хамтран ажиллахаа илэрхийлсэн. Төмөр замаар дамжин өнгөрөх ачаа тээвэрлэх нөхцөлийн тухай засгийн газар хоорондын хэлэлцээрийг хоёр улсын хооронд бас хэдэн жил нэг хэсэг хугацаанд ярилцаж хэлэлцээ хийсэн. Тэгээд эдгээр хэлэлцээ хийж амжилттай ерөнхийдөө хэлэлцээ амжилттай болсон тул одоо энэ оны эхний хагастай амжуулж энэ хэлэлцээрийг байгуулъя гэдэг тал дээр хоёр тал ажиллахаар болсон. Монголын бараа бүтээгтүнийг Оросын улбаны улсаас сурталчлах, яармаг худалдаа үзэсгэлэн зохион байгуулах асуудлаар манайх бас идэвхтэй ажиллах саналыг бол дэвшүүлсэн. Тэгээ энэ үрээнд Оросын хил залгаа, хил орчмын бүс нутаг буюу Ирхүү, Улаан Хот зэрэг хотуудад Монголын бараа бүтээгтүний үзэсгэлэн яармаг зохион байгуулах талаар одоо манайх ажиллах саналаа тавиад айлын талын асуудлаараас анхаарч ажилланаа гэсэн гэж Монгол Улс Евразийн эдийн засгийн холбоотой санал жүжиг байгуулсан байгаа. Энэ хүрээнд бас хамтран ажиллах санаачлалыг Оросын талуудад бүрэн дэмжиж цаашид ер нь Монгол улсаас Оросын улбаны улс руу гарах экспортын бараа экспортыг дэмжиж энэ тал дээр бас анхаарал хандуулж ажиллахаар тохиролцсон болно. Талууд Монгол улсын хамтарсан үйлдвэр компаниудыг бас цаашид үр ашигтай ажилуулах чиглэлээр үржлүүлэн хамтран ажиллахаар тохиролцсон. За тэгээд айлчлалын хамгийн гол арга хэмжээ бол хоёр улсын гадаад хэргийн сайд нар Монгол Орос хоорондын харилцаа хамтын ажиллагааг цаашид улс төр худалдаа эдийн засаг хүмүүнлэг зэрэг бүхий салбарт хөгжүүлэхэд чиглэсэн Монгол улс Оросын улбаны улс хоорондын стратегийн түншлэлийг хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрт гар хүсэх зурсан. Айлын тал
хөтөлбөрийг эцсийн тохирсон сэтгэл хангалуун байгаад тэмдэглэж энэ хөтөлбөрийг бүрэн хэрэгжүүлэх төлөө Монголын талд хамт хүчин чармайлт гарган ажиллахаа илэрхийлсэн. Энэхүү баримтчгийг байгуулснаар 2 талын харилцан ашигтай хамт ажиллах улам өргөжих цаашдаа шинэ өргөжих боломжууд нээгдэж байгаагаараа онцлог юм аа. За бүс нутаг олон талт хамт ажиллагааны хувьд энэ оны 7-р сард Монгол улс АСЭМ-ийн дээд хэмжээний уулзалтыг хүлээн авах гэж байгаа. Энэ нэр хүндтэй өөрөг манай улсад ногцсныг одоо тэмдэглээд энэхүү уулзалтад Орос улсыг зохион байгуулахад Оросын талаас зохих дэмжлэгийг одоо үзүүлж ажиллагаа илэрхийлсэн болно. Талууд мөн энэ оны 6-р сард Ташкент дотног болох Шанхай хамт ажиллагааны байгууллагын төрийн тэргүүн нарын зөвлөлийн 16-р хуралдааны талаар санал солилцсон. Энэ үеэр бас Монгол улс, Орос улбаны улс бүгд нэгт хятад ард улсын 3 талд уулзалтыг бас зохион байгуулах талаар урд ярилцаж байгаа. Тэгээд Оросын тал энэхүү 3 талт дэмжинд 3 талт механизмд өндөр ач холбогдол өгдөг илэрхийлээд энэ үеэр эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрөө байгуулах санал байгуулахаар ажиллахаар төгсөлцөн болно. За тэгэл айлчлалын төгсгөлд гадаад хэргийн сайд Лавров Монгол улсын гадаад хэргийн яамд хүрэлцээрч Орос улбаны улсын Зүүн Аз дахь гадаад бодлого сэдвээр ихтгэл тавьж, нээлттэй ихтгэл тавьж, уг ихтгэл Монгол улсын төр засаг судалгааны байгууллагын төлөөлөл оролцсон болно. Иймхүү Орос улбаны улсын гадаад хэргийн сайдын Монгол улсад хийсэн аль бизнес ажил амжилттай болж өндөрсөн гэж дүгнэж байна. Баярлалаа. За та бүхэн мэддэж байгаа бол Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг энэ оны 4-р сарын 5-аас 8-ны өдрүүдэд Азийн хөрөнгө оруулалтын чуулга уулзалтанд оролцсон байгаа. За энэ нь бол бүгд найрамд хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Хонконг хотноо зохион байгуулагдсан. За энэ уулзалтыг бол Швейцарын Credit Suisse компаниас 19-р удаага амжилттай зохион байгуулсан. За гол нь энэ Азийн хөрөнгө оруулагчдын 19-р чуулга уулзалтанд бол олон улсын хэмжээний банк санхүү хөрөнгө оруулалтын 600 гаруй төлөөлөгчд хөрөнгө оруулагчд оролцсон байгаа. За ерөнхий сайд сайхан бэлэг гол нь Монгол улсын улс төр нийгмийн эдийн засгийн байдал хөрөнгө оруулалт бизнесийн одоо орчин Монгол улсын тийм ээ ямар мега төслүүд Монгол улсад явж байгаа төсөл хөтөлбөрийнхаа талаар одоо үндсэн ихтгэл тавьж оролцсон байгаа. За мөн энэ чуулганд оролцох үеэрээ ерөнхий сайд бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Хонконгийн ерөнхий захирагч Лян Жэньитэй уулзсан байгаа. Мөн Швейцарын Credit Suisse банкны удирдах албан ташаалтнуудтай уулзсан байна. Үүний зэрэгцээ ерөнхий сайд Азийн дэд хүчин хөрөнгө оруулалтын банкны анхны одоо шинэ ерөнхийлөгч Зэн Люцентэй уулзсан байгаа. За өөрөөр хэлбэл хоёрчлийн хамтын ажиллагааг яаж одоо хөгжүүлэх талаар ярилцсан. За хамгийн гол нь Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкнаас тавьж байгаа санал юу гэхээр Монгол улсад одоо дэд бүтцийн томоохон төслүүд ялангуяа одоо техник эдийн засгийн үндэслэл нь бэлэн байгаа тэмдэг зүйн төслүүдийг одоо санхүүжүүлэхэд бол бэлэн байна. Ялангуяа энэ тохиолдолд бол экспертүүд Улаанбаатар хотод ирүүлэх боломжтойгоо илэрхийлсэн байгаа. За манай талаас бол төмөр замын төслүүдэд ерөнхий сайд танилцуулсан байгаа. Бас энэ чиглэлээр цаашд бол талууд үргэлжлүүлэн ажиллана гэж тохирсон байгаа. Ерөн зөвөр ерөнхий сайдын одоо Азийн хөрөнгө оруулалтын чуулга уулзалтанд оролцсон гол асуудал нь Монгол улс бол одоо бас гадаадын хөрөнгө оруулалтыг татах. Ялангуяа бид нар олон улсын зах зээлээс үнэ цаас бонд босгож байгаа мөнгө одоо зах зээлээ санхүүжилт босгож байгаа өнөө үед бол ер нь одоо Монгол улсын энэ бондыг худалдаж авсан хөрөнгө оруулагчдаа бид нэр одоо өөрсдийнхөө улс төр эдийн засаг нийгмийн талаарх мэдээллийг цаг тухайдаа одоо өгч яхах нь зүйтэй юм аа. Тэгээ энэ агуулгаар нь харж үзэх юм бол бид нэр Монгол улсын одоо улсад хөрөнгө оруулсан хөрөнгө оруулагчдаа холбогдох мэдээллийг тухай бүр өгсөн. Цаашдаа улмаар Монгол улс бол хэдийгээр одоо 6 сард сонгуулийн жил сонгуул болох боловч одоо Монгол улс бол гадаадын хөрөнгө оруулагчдад нээлттэй гэдгээ одоо нотлсон тийм өндөр ач холбогдолтой арга хэмжээ боллоо гэж үзэж байна. За тэгээд энэ айлчлалын энэ чуулга уулзалтанд оролцсон үеэр бол холбогдох хоёр талын уулзалтуудээс энэний мөрөөр хэрэгжүүлэх арга хэмжээнүүд байгаа. Жишээлхэн бол манайх Хонконгтой одоо засаг захиргааны бүс Хонконгтой бол ялтан шилжүүлэх гэрээ байгуулсан байдаг. Үүнийг улсын хурлаар одоо соёрхон батлуулах асуудлыг бол гадаад хэргийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам,
та хөлзөө яамтай хамтраад одоо ажиллаж байгааг дурдж байна. За дараагийнх нь нэг асуудал бол бас саяхан энэ 2016 оны 4 сарын 9-аас 11-ний хооронд Бүгд Найрамд Хятад одоо Монгол Улсын гадаад хэргийн яам Бүгд Найрамд Хятад ард улсын Өвөр Монголын Өвөр Тас хоорондын Ардын засгийн газар хоорондын байнгын зөвлөлдөх ажлын хэсгийн 3 дугаар хуралдаан болсон. За ер нь бол энэ бол 3 дахь удаагийн хуралдаан болж байгаа. За та нар тэгэхээр ойлгох аа манай одоо урд хил орчмын худалдаа хөрөнгө оруулалт тийм ээ энэ талаар бол бид нэр одоо байнгын одоо ярилцчих тийм механизмтай байдаг. За хуралдаанд Монголын талаас бол гадаад хэргийн сайд гадаад хэргийн яамны төрийн нарийн бичгийн дараа ган хуйг Монголын талын төлөөлөгчдөд ахалж оролцсон. За Бүгд Найрамд Хятад ард улсын Өвөр Монголын Өвөр Тас хорны дэд дарга Юан Гуанжун бол айлын талын төлөөлөгчдөд ахалж оролцсон байна. Тэгэхээр энэ дээр бол гол нь бид нэр одоо хурш зэрэгэлтэй гэдэг утгаараа хамгийн түрүүнд ярилцсан гол асуудал юу гэхээр хоёр талын төмөр зам авцамын төслүүдийн бүтээн байгуулалт Хэлийн бомбын хамтын ажиллагааны талаар одоо харилцан санал солилцсон байгаа. За мөн хэлийн бомбын хамтын ажиллагааны хүрээнд Монгол хиттийн хилээр түүхий нефт нэвтрүүлэх бомбыг шинээр бомбын тоог нэмэгдүүлэх гэдэг ийм асуудал яригдчихэ. За улмаар бол сая манай хуршийн газрын дэд захирал хэллээ. Гурван талд эдийн засгийн коридор байгуулах дэд бүтцүүд энэ бомб энэ уялдаа холбоо дээр бид нар бас яаж хамтарч ажиллах вэ гэдэг энэ хамтын ажиллагаануудаа тодорхойлсон. За мэдээж энэ хуралдаанд бол бүх одоо манай засгийн газар зам тээвэр гадаад хэргийн яам яам агентлагийн төлөөлөгчдүүд оролцсон. Нийт Монголын талаас 46 айлын талаас бас ийм хэмжээний нийт 50-60 асуудлаар бид нар бол харилцсан ярилцсаж хамтын ажиллагаагаа хөгжүүлэх зүйтэй гэсэн хоёр талын протокол гар үсгэж зурсан байна. За баярлалаа. За зам бацхан уу. Монгол Улсын Их Хурлын дарга Зэнх хуултын урилгаар Бүгд Найрамд Хятад Улсын Сенатын танхим ерөнхийлөгч Петро Грассо 2016 оны 4-р сарын 20-оос 23-ны өдрөд Монгол Улсад аль биесээр айлчлах гэж байна. За энэхүү айлчлал нь Монгол Улс Бүгд Найрамд Хятад Улс хоорондын найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх, ялангуяа хууль тогтоох дээд байгууллага хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэх ам өндөр дээд түвшний яриа хэлтцээг тогтмолжуулахад бол чухал ач холбогдолтой гэж өдрөө үзэж байгаа. За энэ хүү альчлал нь Бүгд Найрамд Хятад Улсын парламентын даргаын төвшөнд Монгол Улсад хийж байгаа бол анхны альчлал болж байгаа бас онцлог байнамаа. За альчлалын үеэр Бүгд Найрамд Хятад Улсын Сенатын танхимын ерөнхийлөгч Монгол Улсын Их Хурлын дарга Зэнх бол та хэлцээ ихэс гадна Монгол Улсын ерөнхийлөгч мөн ерхий сайд нартай уулзна. Мөн энэ үеэрээ бол Монгол Улс төхөгж байгаа Улаанбаатар төхөгж байгаа Ази Европын парламентын түншлэлийн 9-р жолооч уулзалтанд бас оролцож байгаа. За ер нь бол Бүгд Найрамд Хятад Улстай бид Монгол Улсын одоогийн хэрэгцээ шаардлагад нийцүүлж хөдөө аж ахуйн салбарт төлхөө хамтран ажиллах зорилт тавьж ажилладаг. За тэр дундаа арьс шир боловсруулах, Монгол Кашмир ноолуурыг Итали загвартаа ослуулах гэх мэтчил одоо жижиг дунд үйлдвэрийн чиглэлээр хамтран ажиллах зорилт тавиад одоо ерөнхийдөө яриа хэлцээний яриа хэлцээ бол энэ чиглэлд төлхөө хийгддэг. Та бүхэн бас мэдчихэж байгаа Саяхан энэ оны 3 сард бол Итали Улсын засгийн газраас Монгол Улсад элчин сайдын яамаа нэг шийдрийг бол аль биесээр гаргасан гэж одоо тус улсын холбогдлын байгууллагаас мэдээлсэн байгаа. За одоо өнөөдөр бол ерхий дайлын талаас бол элчин сайдын яамаа нэх ажиллаа эхлүүлээд Улаанбаатарт одоо холбогдох хүмүүс нь ирээд байр сааваа судлаад ингээд явж байгаа. За ер нь айлын талаас юу гэж мэдээлж байгаа гэхээр элчин сайдын яамаа энэ ондоо бол багтаагаад нээхээр төлөвлөж байна гэж хамгийн сүүлийн байдлаар мэдгдсэн байна. За баярлалаа. Гадаад хэргийн сайд Пүрэвсрэнгийн урилгаар олон улсын улаан загалмаа хорооны ерөнхийлөгч Петр Мойер 4-р сарын 5-аас 6-ны өдрүүдэд Монгол Улсад анх удаа альчсан байгаа. Олон улсын улаан загалмаа хорооны ерөнхийлөгч альчлалынхаа хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгчд бараалгасан мөн гадаад хэргийн сайд батлан хамгаалахын сайд нартай уулзаж харилцан хамтын ажиллагааны талаар дэлгэрэнгүй санал солилцсон байгаа. Мөн Монгол Улсын их сургууль дээр
чочилж олон улсын хүмүүнлэгийн асуудлаар оюутнуудад лекц өнгөссөн байгаа. Альчлалын гол зорилго бол Монгол улсын улаан загалмайтай хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн үр өгөөжийг дэвшлүүлэх, цаашдаа олон улсын улаан загалмай үйл ажиллагаанд Монгол иргэдийг оролцуулах боломж, мөн олон улсын улаан загалмай тусламжийн одоо бүтээгдэхүүнд Монгол улсаас бараа бүтээгдэхүүн нийлүүлэх боломжийн талаар дэлгэрэнгүйгээр сан солилцсон байгаа. Бас манай Монгол улс бол энхийг сахиулах ажиллагаанд оролцож байгаатай холбогдуулан мөн Монгол улс жил болгон зохиогддог энхийг сахиулах зорилготой хааны эрэлт ажиллагааны үеэр одоо энэхүү үйл ажиллагаанд оролцож байгаа сургагч энхийг сахиулагч нарт олон улсын хүмүүлгийн эрхцүү асуудлаар сургалт зохион байгуулах хамтран ажиллах талаар дэлгэрэнгүй сан солилцсон байгаа. Баярлалаа. За сэтгүүлчийн зүгээс асуулт тавих нээлттэй. Өгсөн танилцуулгад байгуулгын асуулт тавина уу? Окей. За асуулт байхгүй гэж бол мэдээллийн цаг авах гэж байгаа үү? Хасна мэддэгтэй.